Арамид хөргөөцөчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мегмар гаргийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Мэдээллийн товчонд анхаарлаа хандуулна. Найр хормын цаг эхлэл согтугаар жолоо барих явдал ихсжээ. Оюутан тээвэр арга хэмжээ явагдаж байна. Эмнэлгийн мэдээлэл технологийн төсвийг татжээ. Эмч нар амралтаа авсан ч нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаа хэвээр явагдаж байна. Нийтийн хамрсан арга хэмжээний хүрээнд 10 хүнийг ажлын байраар хангажээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Утгагүй хичээл сургууль эхлэх гэж байгаатай холбоотойгоор хөдөөр нутгаас нийслэл рүү шигэлсэн хөдөлгөөн нэгсдэг. Тиймээс авто тээвэр үндэсний төвөөс оюутан тээвэр арга хэмжээд улсын хэмжээнд зохион байгуулахаар болсон байна. Өнгөрсөн 5 хоногийн байдлаар замын цагдгийн тасаг согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил 6, тээврийн хэрэгсэл жолоодох эрхийн үнэлэхгүй жолоо өрсөн 9 жолооч саатуулагджээ. Эрхийн үнэлэхгүй тээврийн хэрэгсэл жолоодсон жолооч нарыг одоо мөрдөж байгаа захиргааны арилгын тухай хуулийн 252 зааснаар 25-аас 50,000 төгрөгөөр торгох арга хэмжээ авч ажилласан байна. Тиймээс энэ талаар жолооч нар анхаарч хөдөлгөөн соёлтой оролцох, ажлын цагийн үеэр хөдөлгөөний эрчим ихсэхтэй холбоотойгоор жолооч нар хоорондын зайгаа барих, гарцаар орж байгаа хүмүүс замд өвжөх шаардлагатайг замын цагдгийн тасгаас анхаарууллаа. За 2015 оны 8 сарын 12-ноос 18-ны хооронд буюу өнгөрсөн 7 хоногт Ус аймаг нийт зам тээврийн зөрчлийн шинжтэй 17 дуудлага мэдээлэл ирсэн байгаа. Үүнээс одоо эрхийн үнэлгээгээр тээврийн хэрэгсэл жолоодсон 9 зөрчил, согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 6 зөрчил, зам тээврийн усны 3 дуудлага мэдээлэл бүртгэгдсэн байна. Авсан дуудлага мэдээлэл дээр одоо замын цагдаагийн тасгийн албаагч толгойд ажиллаж хийж ажиллаж байгаа. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 6 жолоочоос 2 жолоочийг захиргааны журмаа баривчлуулж 4 жолоочийн тээврийн хэрэгсэл жолооц эрхийг 2-оос 6 сараас 2 жилийн хугацаар хасч арга хэмжээ авсан. Мөн эрхийн үнэлгээгээр тээврийн хэрэгсэл жолооцсон 9 жолоочийг захиргааны арилгын хуулийн холбогдох заалтаар торгуулаар арга хэмжээ авч шийдвэрсэн байгаа. Зам тээврийн ус дээр гэмт хэргийн шинжтэй 1, захиргааны шинжтэй 2 зам тээврийн ус бүртгэсэн тус тусгийн хамт олон алуу агчтаас холбогд тааж дуудлагыг хийж ажиллаж байна. Зам тээврийн ус нэгдсэн шалтгаан нь болохоор одоо хөл хөдөлгөөн нэгтэй 1-р 2-р нь найр наадмын үеийг гисэн согтуур тээврийн хэрэгсэл жолоодох явдал бас харьцангуй ихссэн. Тэгээ иргэдэд анхааруулж хэлэхэд энэ одоо шинээр маш болон зам урсгал уулзруу тавигдсан байгаа. Энэ хөдөлгөөнд соёлтой дөрмө чанд мөрдөж хөдөлгөөнд оролцол одоо ер нь зам тээврийн ус багсах антаж ажиллаж байгаа. Авто тээврийн үндэсний төвөөс оюутан тээвэр арга хэмжээг орон даяар зохион байгуулж байна. Энэ сарын 12-ноос эхэлсэн арга хэмжээ ирэх сарын 5-ны өдрийг хүртэл үргэлжлэх юм. 2015-аас 16 оны хичээлийн жид эхэлж оюутан сурагчдын амралт дуусч хөдөө орон нутгаас нийслэл хотыг зорих иргэдийн тооны мэдж байгаа талбаатаагаар хот орондын нийтийн тээврийн хэрэгслүүдийн хүн ба ачаа тээвэрлэгч журам зөрчих, хурд хэтрүүлэх, бүрэн бус тээврийн хэрэгслэр замын хөдөлгөөнд оролцох зэрэг зөрчлийн илрүүлэлт, шийдвэрлэлтийг сайжруулах, зам тээврийн ослол хэрэгээс үрдчлэн сэргийлэх хот орондын нийтийн тээврийн хэрэгслийн хөдөлгөөн тавих хяналт шалгалтыг эрчимжүүлэх зорилгоор энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа юм. Замын цагдаагийн тасаг автотээвэр үндэсний төвтэй хамтран нийтийн тээврийн үйлчлэх үзүүлдэг тээврийн хэрэгслүүдэд хяналт шалгалтыг хийж ажиллаж байна. Улсын хэмжээнд оюутан тээвэр гээд нэг цаг арга хэмжээ өгч байгаа. Мөн хурдны зам гээд арга хэмжээнүүдийг өгч байгаа тус энэ хүрээнд бидгээр манай тасгийн албаа агчид болон энэ сумдын хэсгийн төлөөлөгч цагдаа нарыг татан оролцуулж тээлийн гүүр чиглэл, харьхраа юу тарайлангийн чиглэл, наран булг зүрэн булгын чиглэл, хоошоо давс төргөн сагилын чиглэлд байнгын хөдөлгөөн тулан төр боостыг ажиллуулж байгаа. Энэ ажлын хүрээ 9 сарын 5 хүртэл өгдөнө. Мөн цагдаагийн ерөнхий газраас хурдны зам нэгцэн арга хэмжээг зарласан бөгөөд энэхүү арга хэмжээний хүрээнд замын цагдаагийн тасгаас тээврийн хэрэгслүүдийн хурдыг хэмжих, хурд хэтрүүлсэн жолооч нарт хуулийн дагуу арга хэмжээ авч ажиллаж байгаа юм байна. Тиймээс жолооч нар хурдаа тохируулах хөдөлгөөнд оролцох, хоорондын зайгаа барихыг замын цагдаагийн тасгаас анхааруулж байна. Аймгийн 90 жилийн ойтой холбоотойгоор төрийн байгууллагын албаа өгчд ээлжих амралтыг авч эхэллээ. Ирээдүйд эрүүл мэндийн үйлчлэгийг тасралтгүй өргөх зорилгоор нэгдсэн эмнэлэг дотоод зохион байгуулалттай ажил хийж эхэлсэн байна. Мөн эрүүл мэндийн яамнаас нэгдсэн эмнэлгийн мэдээлэл технологийн төсвийг таньсан тухай тайлбарыг нэгдсэн эмнэлгийн дарга хэлээ. Эрүүл мэндийн яамнаас нэгдсэн эмнэлгийн мэдээлэл технологийн төсвийг таних эрүүл мэндийн газрын төсөв шилжүүлэх шийдвэр гаргажээ. Нэгдсэн эмнэлгийн төсвөд мэдээлэл технологийн зардал 4.8 сая төгрөг суудаг бөгөөд өнөөдрийн байдлаар төсвийг тэр чигээр нь татаж авсан байна. Энэ нь эрүүл мэндийн чиглэлийн мэдээлэл авах иргэдийн эрхийг боомлж байгаа гэж нэгдсэн эмнэлгийнх нь үзэж байгаа юм.
Нэгдсэн эмнэлэг бас 8 дугаар сарын 1-ээс одоо 2 жил биш бас гэрээгээ цуцлах бас юм яригцсан. Тэгэхээр энэ одоо ямар шийдвэр, ямар үндслээр бас ингээд цуцлах таар болж байна. За одоо аймаг орон нутгийн мэдээллийн үндсэн хэрэгсэл болсон 2 телевизтэй бид жил болгон одоо сард тогтмол 100 сая төгрөгийн одоо төлбөртэй тийм гэрээ байгуулж ажилладаг. Энэ маань бол бидний ажлыг бид юугаа хийж байна, юу нь болж байна, болохгүй байна уу гэдгийг ард иргэдэд өнөөдөр одоо ямар нөхцөл байдал үүсэж ү яаж асуудлыг шийдэж гэнэ гэдэг дээр ард иргэдэд бүх мэдээлэл өгч байгаа гол сууг маань телевиз гэдгийг бол бид ойлгож хамтарч ажилладаг. Гэтэл одоо зүгээр 8 сарын 1-ээс мэдээгээ одоо зогсооё гэсэн албан тоотой явуулсан. Энэ ямар шалтгаанаас явуулсан гэхээр зэрэг 2015 оны төсөв дээр манад мэдээлэл технологийн зардал гэж 4 сая 800 мянган төгрөг тусгагдсан байсан. Бид нар эннийхээ хүрээнд энэ хоёр телевизийн мэдээ бас бусад одоо энэ нэгдсэн эмнэлгийн хэмжээнд ажиллаж байгаа нийт телевизийн зардал энэ төргээ зөндөө олон янзын юмнуудыг сургалт сурчилгааны мэдээллийн гадна сургалтууд энэ төргээд явуулдаг байсан зардлын маань 4 сарын 18-нд бүхлээр нь татсан эрүүл мэндийн яам. Тэгэхээр зэрэг одоо тэрэн дээр бид нар нэгч төгрөг байхгүй. Тийм болохоор зэрэг бид одоо телевизийн байгууллагуудаа ч гэсэн хохирохгүй тулд цаашид он гартал нэгэн тийм төсвийг одоо нэмэлтээр л шийдэж өгдгөл бол бидэнд мөнгө байхгүй учраас энэ албан тоотуудыг явуулсан байгаамаа. Гэхдээ бид ингээд зүгээр гэрээгээ цуслаад орхичоо зүгээр байхгүй байгаа. Яагаад вэ гэхээр зэрэг эрүүл мэндийн яамандаа энэ асуудлаа албан тоотороо тавьсан. Хамгийн чухал мэдээллийн асуудал ингээд одоо хязгаарлагдана гэдэг бол энэ орчин цагт одоо байж болохгүй зүйл гэдгийг хэн болгон ойлгож байгаа учраас энэ асуудлыг яам шийдэж өгсөн тохиолдолд бид одоо буцаад телевизөттэйгээ гэрээгээ сэргээнэ гэсэн юм одоо байдалтай байгаа. Мөн 8-гийн 90 жилийн найтаа албатойгоор төрийн албаа агчид 8 сар гарч бүгд нэгэн зэрэг амралт авч төрийн байгууллагууд ил хөлөөр өгсөн иргэд төрийн үйлчлэгийг хүртэхэд хүндхэн байгааг нүүх харахгүй. Тэгвэл нэгдсэн эмнэлгийн зүгээс иргэдэд хүргэх эрүүл мэндийн үйлчлэгийг тасдуулахгүй тул дотоод зохион байгуулалтын ажлыг хийсээр байна. Тухайлбал гимтэл, хавдар, хөнгөшлөг тасгийн өвчнүүдийг мэс заслын тасаг төлрүүлэн нэвтгэр болсон байна. Одоо нийт ажилчид бол амардаг. Элжийн амралтуудыг хвчлэн зуны цагаар 5 сараас хойшоо амарч эхэлдэг. Гэхдээ манайх үйлчлэгээний байгууллага бол цаг тасралтгүй үйл ажиллагааг тасралтгүй явуулах үүрэгтэй байдаг учраас ер нь эмч нар ажилчдаа амраах, өдрийн 8 цагийн хүмүүсээрээ голдуу элжийн усуудаа амраах барих юм гэдэг ингээд маш одоо дотоод бүх нөөц боломж ашиглаад үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. Гэхдээ одоо зайлшгүй шаардлагатай одоо ганц эмч ажилладаг мэрэгжлийн ганц эмчүүд одоо манайхын өнчин мэрэгжил гэж ярьдаг. Шинэ ганцхан эмчтэй ийм зарим нэг газруудыг бол эмчин намар амраахаас ч өөр аргалан амарсан тохиолдолд нь одоо өөр мэрэгжлийн бус эмчээр орлуулж ажилуулах ч юм уу хавсарч ажилуулах ийм ажлууд явагдж байгаа. Эмч мэрэгжлийн одоо хөрөлцөө энэ амралтын хугацаанд бас зарим нэг газар хангалтгүй байх ийм асуудлууд гарч болцшгүй байгаа. Гэхдээ бид нар огт эмчгүй байхгүй байгаа. Харин зүгээр одоо нийт ард иргэддээ хэлэхэд хоёр одоо гэмтлийн эмч, хөнгөвчлөгийн эмч нар маань бас ээлжийн амралтад амарч байгаа учраас бид энэ хоёр тасгийн ажиллалыг хоёр тасгийгаа түр 20 тоног яг тасаг нэгж дээр нэмчих учраас мэс заслын тасаг дээр давхардуулаад зайлшгүй шаардлагатайг нь мэс засал даваад одоо хамтар хөнгөшлийн тасгийн сүлгчнараа бусад тасгуудраа гимплийн сүлгчнараа бусад тасгууд руугаа өгч одоо бусад сүлгчнараа амрааж байгаа. Энэ нь ягаад гэвэл зэрэг бас тодорхой хэмжээгээр эн чинь төсөв мөнгө одоо хөрөлцөөгүй байхад бид өдрийн 8-ынхаа хүмүүсээр ээлжийн хүмүүсээ амраалж байгаатайгаа нэгэн адилаар ингэж ажлын дотоод зохион байгуулалтуудыг хийгдэж байна. Дээрээс нь манад одоо ард иргэд бол мэджил байгаа бас бид нар олон удаа мэдээлэлээр хэлсэн тодорхой хэмжээний төсвийн танаас явагдсан учраас бид нар одоо жишээлбэл 300 хүний өдрийн шинжилгээ авах ёстой боломжтой байсан аппаратыг бол өрүүлж нь асар өндөр үнэтэй тэр нь бас төсөв нь хянах тэм танагдчихсан учраас бүхэл бүтэн жилийн туршид эмнэлэг зогсоочихгүй тул бид нар тодорхой хэмжээгээр 50 авах байсан бол нэг 30 хүнийг авдаг ч юм уу 30 авах байсан бол 20 хүний шинжилгээ авдаг ч юм уу ингэж дотоод бас нэг хуваарлалт хийгдэж энэ нэгдсэн эмнэлэг гэдэг юмны үйл ажиллагааг бас жилийн туршид тасралтгүй сар болгоно тасралтгүй явуулах юм одоо хуваарлалт хийгдээд яваад байгааг бас ард иргэд мань бас ойлгож өгмөр байна. Эмчлэр амарлаа гэд нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаа хэвээ явагдаж байгаа хэлхэн зүйтэй. Нэгдсэн эмнэлгийн зүгээс ажилчдынхаа эрүүл мэндийн бодолцоос гадна иргэдэд хүргэх эрүүл мэндийн үйлчлэгийг тасралтгүй хэвээ явуулах зорилгоор бүхий л боломж нөөцөө гаргана ажиллаж байгаагаа хэлж өгсөн юм а.
Дараагийн мэдээ хүргэе. Өнгөрсөн жил эзэнтэй Монгол нэртэйгээр хэрэгжиж байсан хөтөлбөр энэ жил нийтийн хамарсан арга хэмжээ нэртэйгээр хэрэгжиж байна. Энэхүү арга хэмжээний хүрээнд Улаанум сумд 280 хүнийг ажлын байраар хангах бөгөөд хог цэвэрлэх ажилд 10 хүнийг төр ажлын байраар хангасан байна. Өнгөрсөн жил эзэнтэй Монгол нэртэйгээр хэрэгжиж байсан хөтөлбөр энэ жил нийтийн хамарсан арга хэмжээ нэртэйгээр хэрэгжиж эхэлсэн. Энэхүү арга хэмжээ нь орон нутгийн бүтээн байгуулалт, байгаль экологийн онцлогийг хадгалах, хамгаалахад ажилгүй иргэн, ажил болоход хүндрэлтэй иргэн, оюутан залуучуудыг ажлын байранд зоочлох юм байна. Хөтөлбөрийн хилтэс Улаанум сумын засаг дарганы хамгийн газар хамтран хэрэгжилж байгаа. Арга хэмжээний хүрээнд 10 хүний төр ажлын байраар хангаж Улаанум сум доторх хогийг цэвэрлүүлсэн байна. Эдгээр ажилчид 5 өдрийн хугацаанд 18 портер хогийг хогийн цэгт асгасан байна. 5 өдрийн өндөр ажил хийлээд энэ урац цоцнуудын дундраас хог өнөө зөв болсон. Хогны сав тоогоо хийж ямаар байна. Тэгээд гудамж салаар цэвэрлээ яг гадан дотны хогнах гаагүй байна. Тэгтээ саад дотор дотрых хогаа тэр хогнууд нь цаадар хогоо айлбаа тоогнууд нь жоохон болсон зөв савдан хийж ямаар байна. Тэг хүмсэр санаачлаас жоохтой хүмсэр дотлох юм байна. Бид нар яг 5 өнөөгийн ийшээ тийшээ нэлээд бүх талын гудамж хэслээ. Нэлээд их хог гардаа бүгд хамт цэвэрлээ. Одоо цааш мод энэ хог нь жоохон цэгтайхан байгаа зэрэг сав мод ингэж жоохон хогийн талаар багсах мал байна. Ачаад их тах талаар. Тэг одоо ажилгээ дүргээ үдэг бол яг 5 өнөөг бол яг хамтд нэг л ач тусал гэж ажилласныр дээр яг сайхан ажил ийлээ. Тэг энэ усуудын амдрал дассан цааш нь тагтгал ижил амдрын төлөв зоошилж яаж байгаа юм бэ? Ер хаа хаагур цэвэрлэгээ хийхдээ ер нь цэвэрлэгээ хийхдээ хүндрэлтэй талуудаас юу гарна? Хүндрэлтэй талууд бол энэ юу автобусны зогсоол. Тэгээд энэ байрны гадна талын хог мог. Гэхдээ байрны гадна талаар бид нэрвж урцаар нь маш их хог гарга шийддэг. Ялангуяа байрны хон бид нэр тэгээд яг ард ирэгд бол хамгийн гол нь ухамсараараа нэг тамхины татсан гэсэн тамхиныхаа шиг хогоргоо хогныхаа савруугаа хийчихвэл урчин бол маш их цэвэрхэн байна. Бид нэр 17-8 портер хог гаргаж ассан 5 өдрийн хугацаанд хөдөлмөрийн хилцээс 5 өдрийн хугацаанд бид нэр ажлын байраар хангаж ассан. Ажилласан. Амьдралд бол маш хэрэгтэй. Бид нарт 5 өдөр ч гэсэн бид нар тэр мөнгө бол бидэнд маш их тус нэмэр болж байгаа. Өчнөө хүнийг алсан гэж ажлын байртай болгосон хөдөлмөрийн хилцээ хамт олон баярлаа гэж хэлээ. Эдгэр иргэд цагийн 3 минут зөргөөр өдрийн 8 цагаар ажиллаж байна. Төр ажлын байраар хангах зэрэгт төвийн зам борчур цэвэрлэх, төвлөрсөн хогийг цэвэрлэх ажлыг хийсэн бөгөөд иргэдийн хогийн савнд хогоо хийж байхыг уриалж ирсэн юм а. Хэсэг эрхлэм сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийг хүлээвч үзнэ.